Монгол Улсын боловсролын их сургуулийн Архангай аймагт салбар сургуулийн хамт олон МУБИС 75 2026 тэмцээндээ баг хамт олноо төлөөлөн, сургуулаа төлөөлөн оролцож байгаадаа маш их баяртай байна. Манайх жил болгон амжилттай оролцдог. За, энэ удаагийн тэмцээнд багууд маш өрсөлдөөнтэй, амжилттайгаар ингээд тэмцээнүүд маань явагдаж байна. Тэгээд нийт Монгол Улсын боловсролын их сургуулийнхаа хамт олонд нийт сургуулийнхаа хамт олонны өмнөөс 75 жилийн баярын мэндийг хүргье. Спортын өндөр амжилтыг хүсэн ерөөе. Баярлалаа. Сэтгэл өндөр байна. Тэгээд өнөөдөр ерөнхийдөө дартс болон корн хол гэсэн тэмцээнүүдэд орж байгаа. Аль болох хоёр тал руугаа ингээл гүйгээл яваад байна. Ямар ч хэлээсээ эхнийхээ тэмцээнд бол амжилттай оролцоод алтан медаль бол авлаа. Тэгээд баг тамирчид маш бэлтгэл сайтай байсан байна. Тэгээ манайх болохоор одоо энэ корн холын ноднингийн аварга авсан байгаа. Тэгээ энэ удаа хүрэл медаль авлаа. За, үнэхээр гоё байна. Сургуулийнхаа түүх 75 жилийн ойн баярын спортын арга хэмжээнд оролцоод медаль авсандаа бас үнэхээр таатай байна. Тэгээ баг тамирчдаа үнэхээр амжилт хүсье. Үнэхээр ширүүн өрсөлдөөн болж өндөрлөө боль корн холын тэмцээн. Боловсролын их сургуулийн багш нарын тэмцээнд мөнгөн медаль авсан Цахиргааны хамт олондоо баярлалаа.